энэ ажлын хэсэгт байгаа, дээрэс нь бас энэ ажлын хэсэгтээ санал нийлэхгүй байгаа, ажлын энэ хуулийг санаачилсан хүмүүстээ санал нийлэхгүй байгаа нэг санал байгаа юм. Энэ нь болохоор энэ хуулийн нэр томьёон дээр санал нийлэхгүй байгаа. Ялангуяа монгол хүн, тэр тусмаа монгол хүний одоо монголчуудын баялаг болсон энэ үнэт мал аж ахуйн салбарын хуулийг ийм гадны нэр томьёотой болгож байгаа явдал дээр бол би санал нийлэхгүй байгаа. Монгол хүн тэртээ тэргүй удмын сан гэд бүр эртнээсээ нэрлээд томьёолоод явчихсан энэ нэр томьёог яагаад хэрэгж болохгүй байгаа юм? Ер нь тэр тусмаа бид нар бол энэ аж ахуй хөдөө аж ахуй дээрээ тэр малчтынхаа дунд хэрэгжих энэ хуулийг хамгийн монгол хэлээр бичигдсэн ийм хууль зарчимдээ нийцсэн ийм хуулийг хэрэгжүүлэх ёстой гэж би ингэж ойлгож байгаа. Ийм учраас бол энэ генетик нөөц ер нь бол энэ ген гэдэг чинь тэр тэргүй монгол хүн удам судар гэл бүх юмаа дэдэлдэг. Мал аж ахуй дээрээ ч дэдэлдэг, хүн ар дээрээ ч дэдэлдэг. Гэтэл яагаад заавал энэ генетик гэдэг имийг хэрэглээд байгаа юм бэ гэдэг дээр би бол эхнээсээ энэ ажлын хэсгээр бол зөрчилтэй байгаад байгаа. Тэр энэ яагаад зөрчилдөд байгаа юм? Ямар учраас зөрчилдөд байгаа гэдэг дээр манай ажлын хэсэг юм бол тодорхой тайлбар өгөөч. За бид нар хөдөө орон нутгаар явдаг машлихаа дунд явж байхад үгүй та нар одоо нэг ийм юм аль жоохон анхаарчаач. Юу нэг яагаад заавал ийм орчуулгын хуулиар бид нар явж явах хэрэгтэй юм бэ гэдэг ийм сануудыг манай малчид тавиад идэг. Гэтэл бид нар хамгийн их Монгол улстай хэрэгжих боломжтой. Дээр Монгол хүн хэрэглэх ийм хоол, хүнс бидний одоо аж төрөх тусгаар тогтнол бүх юм агуулж байгаа энэ хуулийн дээр яхара заавал энэ гадны үсгийг хэрэглэх хэрэгтэй юм бэ? Энэ зарчим дээр явах хэрэгтэй юм бэ гэж. Энэ дээр бол санлын бий бол зөрүүтэй байгаа. Ийм болохоор манай ажлын хэсэг энэ дээр нэгдүгээр тайлбар өг. Хоёрдугаарт би зарчмын зөрүүтэй санал гаргаад энэ маань одоо унтсан байгаа. Ийм учраас бол гишүүдийг энэ дээр бас анхаарч өгөөч гэдэг дээр бол одоо санал хэлж байгаа маа. За, байнга хараа хариулъя. Яагаад гадаад үх хэрэгсэн юм бэ? За байнгын хорооны бодлого ер нь энэ мөнгө цэцэг гишүүн санал гаргаад энэ саналуулалт явуулсан юм аа. Тэгээ энэ дээр учир нь ийм юм байна л да. Олон улсын төвшөнд улс орнуудын нийгмийн эдийн засгийн соёлын өөрчлөлтийг дагаад энэ малын төрөл үүдэл удам ухсаа сангийн тухай ойлголтууд нь хувьсан өөрчлөгдсөөр ирсэн юм байна. Ингээд 1992 онд биологийн олон янзын байдлын тухай олон улсын конвенц хуралдаж батлсан байгаа. Энэ дээр энэ генетикийн нөөц, генетикийн материал гэсэн нэр томьёог анх албан ёсоор хэрэглэе гэж баталгаажуулсан байна. 2007 онд Нүбийн гишүүн орнуудад ялангуяа мал аж ахуйтай Нүбийн энэ мал аж ахуйтай Нүбийн гишүүн орнуудын засгийн газар хоорондын техникийн баг хурал хуралдаад малын генетик нөөцийн тухай интерланкений тунхаг гэж гаргасан. Тэгээ энэ малын генетик нөөцийг дайн дэлхийн үйл ажиллагааны төлөвлөгөөг батлаад энэ дээр малын генетик нөөц гэдэг үгээрээ явъя гэсэн энэ Нүбийн конвенцийг баталж энд дээр Монгол улс нэгдэн орсон юм байна. Тэгээ энэ дээр эндээс бас энэ малын генетик нөөц гэж хэрэглэх мал аж ахуйтай орнуудын нэр томьёод орсон байна. За мөн одоо энэ малын генетик нөөц дотор маань хідэн зүйл ордог. Амьд бие организм өөрө бүхлээрээ ордог юм байна. Малын генетик нөөц гэдэг ойлголтод түүний удмын сан нь орж байгаа. Тэдгээрээс ашиглагт генетикийн материал уу юу үндсэн генийг хадгалах нэгж бусад бүтээгдэхүүн нь орж байгаа. Мөн тэдгээр хамааралтай уламжилт мэдлэг туршлагууд нь энэ генетик нөөцөн дотор ордог юм байна. Тэгэхээр генетик нөөц маань гэдэг нь ийм өргөн утгатай энэ дотор удмын сан маань өөрөө орчиж байгаа юм байна. А малын удмын сан гэдэг маань задлаад үзэхээр удам гэдэг маань тухайн төрөл зүйлийн угшил гарвал одоо үйлдвэрлэг байдал чадвах зэрэг нь орж байгаа юм байна. Удам малын удам гэдэг дээр. За сан гэдэг дээр тодорхой орон зай хязгаарлагдсан хүрээ хоригдлогдсон зүйлийн тухай ойлголтыг илэрхийлж байгаа ийм шинжлэх ухааны нэр томьёо болсон юм байна. Ийм учраас энэ гишүүд эдгээр одоо ойлголтыг бид нар хилцээд олонхийн одоо саналаар энэ малын генетикийн нөөц гэдэг олон улсын даяарсан нэр томьёог нь үлдээсэн юм аа. За ажлын хэсэг нэмж тайлбарлаж болно. За тогтсон гишүүн одоо болно. За баярлалаа. За байнгын хороо